Улсын их хурлын дарга эрхэм гишүүдээ. Монгол Улсын их хурл хурлын хууль тогтоох үйл ажиллагаа бол сурангүй болгох, тасралтгүй, төргийн шуурхай, үр дүндээ явуулах нөхцөлийг үе үеийн улсын их хурл бүрдүүлэхээр ажиллаж ирсэн. Монгол Улсын их хурлын тухай хуулийн 14-37 дахь заалт, 14-5 дахь хэсэгт Улсын их хурлын чуулганы хуралдааны дэгийг шинжлэн батлах асуудлыг анх дахь чуулгамаар хэлэлцсэн шийдвэрхэл заасны дагуу Улсын их хурлын 2016 оны сонгуулийн үр дүнгээр байгуулагдсан 7 дахь удаагийн Улсын их хурл анх дахь чуулгамаараа угаас судлыг хэлэлцсэн Монгол Улсын их хурлын чуулганы хуралдааны дэгийн тухай Улсын их хурлын 2016 оны 7 сарын 30-ны өдрийн 23 дугаар тогтоолыг батлан гаргасан. Уг тогтоолоор Монгол Улсын их хурлын чуулганы хуралдааны дэгт нэмэлт өөрчлөлт оруулах шаардлагатай бол дэгийг шинжлэн батлахын зүйтэй гэж үзсэн билээ. Иймд хууль санаачлагчийн бүрэн эрхийнхээ хүрээнд хууль тогтоомжийн төслийг хилцэх үе шатыг боловсруулахгүй болгох улсын хурлын гишүүдийн хариуцлагыг нэмэгдүүлэх зорилгоор улсын хурлын чуулганы хуралдааны дэгийн тухай хуулийн зарим зүйл заалтыг тодруулах утга агуулгыг шинжлэхээр улсын хурлын чуулганы хуралдааны дэгийн тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах хуулийн төслийг боловсрууллаа. Хуулийн төсөлд улсын хурлын гишүүний ёс зүй хариуцлагыг нэмэгдүүлэх чиглэлээр хуралдааны дэг зөрчиж үг хэлэг эрхийг асуулсан гишүүн дэгийг дахин зөрчивөл хуралдаанд оролцсон гишүүдийн олонхын саналаа хуралдааны танхимаас гаргахаар шийдвэрлэх, хилцж байгаа асуудалтай холбоотлогоо асуудлаар үг хэлж байгаа гишүүнийг сануулах, сануулгыг зөрчивөл үг хэлэх хугацааг дуусгаар болгох, гишүүний хуралдаанд оролцсон эрцгийг сар бүр олон нийтэд мэдээлж байх, нэгдсэн хуралдаанд алссан өдрийн цалин хасах, байнгын хорооны хуралдаанд дараалан 3-аас дээш удаа оролцоогүй бол байнгын хорооноо бүрэлдэхүүнээс гаргах, нэгдсэн хуралдаанд оролцоогүй цагийн хугацаанаас хамаарч гишүүний бүрэн эрхийн хугацааг дуусгаар болгож эвгүүлэн датах асуудлыг хилцэх зэрэгээр хариуцлагын заалтыг тусгасан. Мөн хуралдааны эрцэд бүрдгэх асуулт асуух, үг хэлэх, захим тоолуураа санал тавихад биеийн давхцахгүй өгөгдөл буюу гарын хурууны хээгээр итгэвчдэг систем бүхий захим тоолуурыг ашиглахаар хуулийн төсөлд тусгасан. Улсын хурлын үйл ажиллагаа боловсруулахгүй болох чиглэлээр хууль тогтоомжийн зохицуулалт үндсэн хууль зөрчсөн гэж үндсэн хуулийн зэцийн дүгнэлтийг улсын их хурл хүлээж авсан болон аливаа хуулийн зүйл заалтыг үндсэн хууль зөрчсөн гэж үзэж зэцээс хүчингүй болгосон бол холбогдох хуульд үндсэн хуульд нийцүүлэн нэмэлт өөрчлөлт оруулах хугацааг зааж улсын их хурлыг үргэлжүүлэх Улсын хурлын гишүүн хилцүүлгийн үүрээр асуусан асуултаа бүрэн хариулт аваагүй гэж үзвэл нэмэлт хугацаа хуралдаан даргалагчаас өгөх, хуралдаан тайлбар хэлж асуултанд хариулж байгаа төрийн албан тушаалтны хариуцлагыг нэмэгдүүлж үнэн зөв мэдээлэл өгөхөөр үргэлжүүлэх, байнгын хорооны хуралдаанд мэдээлэл сонсох асуудлыг журамлах зэрэг асуудлуудыг тодорхой тусгасан болно. Түүнчлэн улсын хурлын чуулганы хуралдаанаар хууль Улсын хурлын бусад шийдвэрийн төсөлд хилцэх дэгийг Монгол Улсын их хурлын чуулганы хуралдааны дэгийн тухай хуулиар зохицуулах нь зүй ёсны асуудал бөгөөд улсын хурлаар үндсэн хуульд оруулах нэмэлт өөрчлөлтийг хилэлцэх шаардлагатай болсон тохиолдолд Монгол Улсын үндсэн хуульд нэмэлт өөрчлөлт оруулах журмын тухай хуулиар зохицуулагдаагүй зарим асуудлыг тодруулах зорилгоор холбогдох дэгийг хуулийн төсөлд тусгасан. Хуулийн төсөл батлагдсанаар улсын их хурлын хууль тогтоох үйл ажиллагааг илүү боловсруулахгүй болж, хууль тогтоомжийн төсөл хилэлцүүлэхэд тулгарч байсан асуудлуудыг шийдвэрлэгдэх, улсын их хурлын гишүүний хариуцлаг нэмэгдэх, үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийн төслийг хилэлцүүлэхэд тулгарч болцсохгүй асуудлыг шийдвэрлэх хууль зүйн эерэг үр дүн гарч, цаашлаад хууль тогтоомжийн чанар сайжрах доктортой байхад сайнаар нөлөөлнө. Иймд улсын их хурлын гишүүд бидний өргөн барьсан Монгол Улсын их хурлын чуулганы хуралдааны дэгийн тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийг дэмжиж баталчихыг та бүхэнээс хүсье. Анхаарал тавьсанд баярлалаа. Төсрөн гишүүнд баярлалаа. Зочин танилцуулъя. Улсын хурлын гишүүн инквирийн урилгаар Баянзүрх дүүргийн 26 дугаар хорооны иргэдийн төлөөлөл улсын хурлын үйл ажиллагаа төрийн ордонтой танилцж байгаа юм байна. Та бүхэнд ажлын амжилт, эрүүл мэндийн сайн сайхны хүсээрэё. За төслийн талаар төрийн байгуултын байнгын хороо санал дүгнэлт гаргасан. Санал дүгнэлтийг Амар Заяа гишүүн танилцуулна. Амар Заяа гишүүнийг эндэрт өрж байна.